Тэнгэрийн доор, газрын дээр хичнээн ч сая жива хүмүүн ирж буцаж, түн буман хэрэг явдал бүтэж замхарч байсан ч альва улс үндэстний эрх ашиг, эрх чөлөө, тусгаар тогтнолын төлөө тэмцэж зүтгэсэн үйл хэрэг хэзээ ч мартагдаж баларч байсан түүх нэгэхэн ч үгүй билээ. Эрх чөлөө, тусгаар тогтнолын төлөө эрсдэхгүй ам, урсахгүй цус гэж үгүй. Эрхэмлэж яваарай хэмээн маш итгэн эрх чөлөө тусгаар тогтнолыг та нартаа үлдээв. Маршал Хорлогийн Чевсон 120 жилийн ой.